Харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх өргөн боломж байгаа гэдэгт итгэлтэй байна. Тухайлбал уул уурхай, эрчим хүч, хүнс хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэр болон боловсролын салбарт хамтран ажиллах боломжтой хамтарч байсан ч туршлага бидэнд байна. Харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлж, иж бүрэн түншлэлийн түвшинд хүрэснээр батлан хамгаалах, аюулгүй байдлын чиглэлээр хамтран ажиллах боломж нэгдэж байна. Оросын холбооны улс болон бүгд найрамдах хятад улсын дунд оршдог Монгол улс 3 дахь хөрштэйг харилцаа ашигтай хамтран ажиллах нь чухал байна. Бид хэдийгээр газар зүйн хувьд хол оршдогч гэлээ бүншийн харилцаагаа өргөжүүлэхэд бэлэн байна. Харилцаа хамтын ажиллагааг Чехийн ерөнхийлөгчийн хувьд өргөжүүлэн бэхжүүлж гүнзгийрүүлэхийн төлөө ажиллахдаа таатай байх болно. Бид бүхний элэгсэг дотноор хүлээн авч өндөр дэд хүндэтгэл үзүүлж байгаа эрх мөндөд ерөнхийлөгч танд болон Чехийн ард түмэн, Чехийн төр засагт чин сэтгэлээсээ одоо талархаж байгаагаас илэрхийлж байна. Манай хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосон энэхүү түүхтэн хүрээнд Монгол улсын төрийн тэргуун бүгд найрамдах Чех улсад хийж буй энэхүү айлчлал нь Монгол Чехийн ард түмний найрсаг харилцаа хамтын ажиллагаа болон өргөжүүлэн хөгжүүлсэн харилцааны төвшинг иж бүрэн түншилд хүргэсэн ийм түүхэн ажил болж байна гэж үзэж байна. Манай хоёр улсын түүхэн харилцаа Монгол улсын 20 дугаар зууны бүтээн байгуулалттай бас шууд холбоотой байдаг. Тухайн үеийн Чехословак улсын мэрэгжилтнүүд ажилчид Монгол улсад ирж манай Эрдэнэ үйлдвэрийг барьж байгуулахад болон мөн одоо Эрдэнэтийн зэс молибдены ордыг ирж хаах асуудалд бичлэн оролцож байсан түүхтэй. Мөн одоо дархны цементийн үйлдвэрийг барьж байгуулах Монгол улсын нэгдүгээр төв эмнэлгийг барьж байгуулахад одоо Чехийн мэрэгжилтнүүд тусалцаа үзүүл бидэнтэй хамтарч ажилласан ийм сайхан харилцаа хамтын ажиллагаа манай хоёр улсын хооронд байдгийг бас дурдан тэмдэглэж хэлхийг хүсэж байна. Бидний яриа хэлцээний дунд Монгол улс бүгд найрамдах Чех улсын харилцаа хамтын ажиллагааг бид иж бүрэн түншлэлийн төвшөнд хүргэсэн байна. Энэ нь бол манай хоёр орны харилцаа бүх чиглэлд улам өргөжин хөгжих одоо эрх зүйн орчныг бид бүрдүүлж чадлаа гэж одоо үзэж байна.